Монгол улсын засгийн газар улсын онцгой комиссийн бүхэл шийдвэр шийдэл элдэх хурлын протоколууд хэвлэлээр гарахынхаа өмнө төрийн ордны тамхины цэг гэж газраас гадагшлан Twitter, Facebook-оор өртөөлнөсээр олны сонорт хүрчдэг байлаа. Нэг хэсэг тэр тамхины цэгийн мэдээллийг нэг л бүсгүй тараадаг байсан ба тэр бүсгүй төрийн ордны томчуудтай нэр холбогдож явдагч зарим хүмүүс түүнийг өмөрөн сайхан төрсөн түүний буруу юу? Сахалтай сахалгүй шалиг эрчүүдийн бурууштай гэгчлэн өмөрдөгч байлаа. Гэтэл сайхан төрхөн хуу хүндээ ашигтаж татвар төлөгчдөд халтай байх талч бас байдаг ажээ. Тамхины цэгийн мэдээлэгч бүсгүй уба хөрсгүй шийдвэрээр Монгол Улсын засгийн газраас сайхан төрсөн сүнэгийн өвөд орон сууцны дэмжлэг болгон 100 сая төгрөгийн тэтгэлэг олгож байсан байх юм. Монгол Улсын засгийн газрын 2019 оны 5 дугаар сарын 29-ний өдрийн 217 тоо тогтоолоор засгийн газрын тусгай санхын тухай хуулийн 8.3-7 заасныг үндэслэн Монгол Улсын засгийн газраас тогтоохно гэж байгаад халах голын 1939 оны байлдааны ялтын 80 жилийн ойг тохиолдуулан Ахмад Хилчин бэлтгэл дэдурандаа асгалтад орон сууцны дэмжлэг үзүүлэхэд зориулж 100 сая төгрөгийг засгийн газрын нөөц сангаас гаргахыг сангийн сайд Хүрэл Баатарт зөвшөөрсгүй хэмээсэн байна. Монгол Улсын Баатар Дандаргуайд ч олдоогүй орон сууцны дэмжлэгийг балетийн багш Сүнэгийн авга өвөө асгалтад олох болсон нь чухмал сайхан төрсөн түүний буруу биш гэдгийг хоёргүй нэг утгаар илтгэх ба сайхны өмнө төрийн мөнгө заслан шаруунах сэлэмтгэжний л буруу болж таарах байх. Юутач сүнэ бүсгүй төрийн нууцыг хүртэл мэддэг байсан нь үнэн. Юутач сүнэ бүсгүн убаан сэлэмтгэжл байсан нь үнэн. Юутач сүнэ бүсгүй өвөөдөө 100 сая төгрөгийн тэтгэлэг үзүүлдэг засгийн газартай байсан нь үнэн байна. Монгол Ардын намын эзэн Сүү Баталд болон бусад лойерчдийн улаасан 4 их 80 төгрөгийг Монголд оруулж ирэхгүй төлөө засгийн газараа огцруулж байсан сэлэмтгэжлийн буруутай харц ийхүү татвар төлөх 100 саяар төлөгдөж байжээ. Сар гарын өмнөхөн бол түүнийг огцор гэсэн харин одоо яамар ч юм дэ. Сэлэм төгжлийн паян ийхүү бас нэгээр нэмэгдлээ. Сайхны өмнө шаргунах засгийн газрын тэргүүний харц татвар төлөгчдийн 100 сая төгрөгийн үн хүрчээ. Хэцүү ч юм аа да.